Flexi Business боломж нэмэгдлээ. Байгууллагын дансаа уншуулж бизнесийн зээлийн эрх тооцоолох заавар. Та Lendiman application-д нэвтэрч бизнесийн зээл хэсгийн эрх тооцоолох товч дээр дарж хуулийн этгээд төрлийг сонгоно. Хуулийн этгээдийн мэдээлэл оруулах хэсэгт зээлийн эрх тооцоолоход шаардлагатай бизнесийн мэдээлэл, орлогын мэдээлэл, нэмэлт мэдээллийг заавал оруулна. Бизнесийн мэдээлэл. Та өөрийн нэр дээрх хуулийн этгээдийн регистрийг оруулах ба мэдээллийг ХУРС системээс татаж авна. Орлогын мэдээлэл. Та Lendiman application дээр баталгаажуулах боломжтой өөрийн болон байгууллагын дансны мэдээлэл тус бүрийг заавал илгээх ба нэмэлтээр хэдэн ч данс илгээх боломжтой. Нэмэлт мэдээлэл. Та зээлийн эрх тооцоолоход шаардлагатай нэмэлт мэдээллээ нэг удаа заавал бөглөх хэрэгтэй. Эрх тооцоолоход шаардлагатай бүх мэдээллээ оруулсны дараа зээлийн эрх тооцоолох товч эдвэчих ба та хүсэлт илгээснээр тооцоолол хийгдэж шийдвэр гарна. Шийдвэр гарсан нөхцөлд та Lendiman банк бус санхүүгийн байгууллага хувьцаат компани Улаанбаатар хот, Сүхбаатар дүүрэг, 3 дугаар хороо, Сөүлийн гудамж, Алтан жолоо тааврын нэг давхарт байрлах харилцагчид үйлчлэх төвд ирж нэг удаа цаасан гэрээ байгуулна. Flexi Business бизнесээ хамтдаа асаая. Lendman-ээр үйлчлүүлсэн танд баярлалаа. Таны нууц үг нууц байх ёстойг анхаараарай.